хуулийн 24-р зүйлийн 24 2-р хэсэгт хуулийн давхурдал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор хэд хэдэн хуульд нэгэн зэрэг өөрчлөлт оруулах хуулийн төслийг засгийн газар санаачлан боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлж болно гэж заасны дагуу шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай Монгол улсын батлан хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зэвсэгт хүчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай цэргийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон улсын хурлаас 2015 оны 85 дугаар тогтоолын хавсралтаар батлагдсан улсын батлан хамгаалах бодлогын үндэст нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг тус тус боловсрууллаа. Хуулийн төсөл дараах асуудлыг тусгасан болно. Үүнд 1-дүгээрт 2021 оны 1-дүгээр сарын 1-ний өдрөөс зорчих эрхийг хязгаарлах ял хэрэгжиж эхэлсэн бөгөөд 2022 оны 5-дугаар сарын байдлаар шүүхээс зорчих эрхийг хязгаарлах ялаар шийдгүүлсэн нийт 2333 ялтныг хяналтын системд бүртгэж хяналтад авснаас 600-894 ялтны ялын хугацаа дуусаж суллагдаж 291 ялтны ялыг хорих ялаар сольж 1148 ялтны ял эдлэлтийн байдалд хяналт тавин ажиллаж байна. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 167-р зүйлийн 167-2-т зорчих эрхийг хязгаарлах ял эдэлсэн хугацааг шийдэх тогтоол хуулийн хүчин төгөлдөр болсон өдрөөс эхэлж тоолно гэж заасан нь ялтныг бүртгэл хяналтад аваагүй. Шүүхээс заасан хоригдлт хязгаарлалт зорчих чиглэлийг тогтоон ял эдэлж эхлээгүй байхад ялын хугацааг тоолж байна. Түүнчлэн шүүхэн шийдэх тогтоолд хүчин төгөлдөр болсон өдрийг гүйцэтгэх хуудсанд дурдаагүйгээс ял эдэлсэн хугацааг харилцан адилгүй тоолж ялтанд ял завших боломж бий болгож байх тул зорчих эрхийг хязгаарлах ялаар шийдгүүлсэн ялтны ял эдэлсэн хугацааг тоолохдоо шүүхийн шийдэх тогтоол хүчин төгөлдөр болсон өдрөөс бус ялтанд цахим бугуйч зүүлгэсэн өдрөөс эхэлж тоолох зохицуултыг тусглаа. 2. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 250-р зүйлийн 257-гийн 1-т шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага нь хуулийн хүчин төгөлдөр шүүхэн шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагааг хууль заасан бүрэн эрхийн хугацаанд хүрээнд хэрэгжүүлэх төрийн тусгаасан чиглэл бүхий байгууллага мөн гэж заасан бөгөөд өнөөдрийн байдлаар цэргийн цолтой офицер 1595, ахлагч 1496, энгийн 73, нийт 3164 цэргийн албан хаагчийн бүрэлдэхүүнээр хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлж байна. Гэтэл улсын хурлын 2015 оны 85 дугаар тогтоолоор батлагдсан Монгол улсын батлан хамгаалах бодлогын үндэс болон 2016 онд батлагдсан Монгол улсын батлан хамгаалах тухай хууль, цэргийн албаны тухай хууль, зэвсэгт хүчний тухай хуулиудад төрийн цэргийн байгууллал цэргийн албанд шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага хамаарахгүй байхаар тусгсан байна. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх гүйцэтгэх тухай хуулийн 278-р зүйлийн 278-2-т шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албан хаагч нь цэргийн цол дүрм тувцтай байна гэж заасны дагуу тус байгууллагын албан хаагчид цэргийн цол дүрм тувц сэргэлж байгаа хэдий ч тус байгууллагын албан хаагчийн цэргийн байгууллагын албан хаагчийн нэг айдл цэргийн албаны тухай хуулиар олгогдсон эрхийг эдэлж чадахгүй орхигдож эрхцүүн байдалд ордох албан хаагчийн эрх хууль ёсны ашиг сонирхол алдагдах нөхцөл байдал үүсэт байна. Ийм үндэсний аюулгүй байдлах дотоод аюулгүй байдлыг хангах чухал үүрэг оролцоо бүхий шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагыг төрийн цэргийн байгууллалд хамруулах зохицуултыг тусглалаа. 3. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 277-д цагдаа орох төв байр шийдвэр гүйцэтгэх байгууллагын дэргэдэх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн болон согтуурах мансурах донтох эмгэгтэй этгээдийг албадан эмчлэх байгууллагын ажилтныг хорих байгууллагын албан хаагчтай адилхан үзнэ гэж заасан байна. Энэ байр нь төв болон баримтлах байранд үр гүйцэтгэж буй албан хаагчтад хамаарахгүй шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албан хаагчдын хууль заасан эрхцүүн байдал харилцан адилгүй ялгамжтай байдлаар зохицуулсан байх тул баримтлах төв болон байранд ажиллаж буй албан хаагчдыг хорих байгууллагын албан хаагчтай адилхан үзэх өөрчлөлтийг тусгаа. 4. Цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 1-р хэсэгт цэргийн тэтгэвэр тэтгэмж тогтооход баримтлах хугацаанд цэргийн жинхэнэ алба болон шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад алба хаасан нийт хугацааг тоолно гэж заасан бөгөөд цэргийн албан хаагч насны дээд хязгаарт хүрсэн цэргийн албан хаагч цэргийн албанд 10-аас доошгүй жил ажилласан бол цэргийн хувь тэнцвүүлсэн тэтгэвэр харин 25-аас доошгүй жил ажилласан бол нас харгалцахгүйгээр цэргийн бүрэн тэтгэвэр тогтоох харилцааг зохицуулж байна.
шүүхэн шийдвэр гүйцэтгэгч нь шийдвэр гүйцэтгэх байгууллагад тасралтгүй ажилласан боловч эрхцүүлэн шинжилгээс хамааран 2002-оос 2018 оны хооронд ажилласан хугацаа цэргийн аль пасан хугацаанд оруулан тооцохгүй уг хугацаанд оруулан тооцох хууль эрхцүүлэн зохицуулт байхгүйгээс тэдний эрхцүүлэн байдал сөргөөр нөлөөлж байна. Иймд шүүхэн шийдвэр гүйцэтгэх хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд шийдвэр гүйцэтгэгч энгийнээр ажилласан хугацааг цэргийн албанд ажилласан хугацаанд тооцох зохицуултыг тусглаа. Улсын хэмжээнд 244 шийдвэрч шийдвэр гүйцэтгэгч 47 ахлах шийдвэр гүйцэтгэгч ажилд байгаа бөгөөд 2002-оос 2018 оны хооронд энгийнээр ажилласан 101 албан хаагчаас тасралтгүй ажилласан 9 эмэгтэй 1 эрэгтэй шийдвэр гүйцэтгэгч 2022 онд цэргийн одоо тэтгэвэр тогтоолт эрхүүсэт байгаа юм аа. Хуулийн төсөл баталгаагдсанаар шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албан хаагчдын эрхцүүм байдал нийгмийн эдийн засгийн баталгаа хангалтгаас гадна зорчих эрхийг хязгаарлах ял бодитоо хэрэгжих боломж үрдэнэ. Хуулийн төслийн үзэл баримтлал болон хуулийн төслийн хэлц хэсгийг шийдвэржихийг хүсье. Баярлалаа.